зөөдөг энэ хоёр хөлөг онгоц байгаа. Одоо нэг нь арай жижигхэн, нэг нь арай томхон. За энэ бол том авхус очиж байгаа. Хэлж байгаа дээр авхус нь суусан. Энэ хоёр далаа энийгээр ингэж машинуудыг өнгөө гаргаж байгаа онгоц. Ажинд байна. Ингээд дүүжиж байгаа шиг байна. Нэг том автобус 10-аад ийм. Жип. За одоо ингээд хүмүүс нь